Нэг мод жилд дунджаар 20 кг нүүрс хүчлийг шингээж хоёр хүний хэрэгцээд хүчилтөрөгч ялгаруулдаг. Тэгвэл 42 мянган мод юуг өөрчилж чадах вэ? Мод ургаж буй орчинд тоосжилт буурч, хөрсний халалт багасаж, агаарын чанар сайжирдаг. Бүр энгийнээр хэлбэл 42 мянган мод жил бүр 170 гаруй автомашины хор төхийг цэвэршүүлнэ гэсэн үг. Эдгээр эерэг нөлөөллийг ач тэхт компани бодит болгохоор шийджээ. ТОС компани нь Эрдэнэт хотын 50 жилийн хүрээнд ногоон Эрдэнэт хөтөлбөрийг дэмжиж гэр хорооллын 14 мянган өрхөд 3 хүртэлх бортогтой модыг хандивлаж байна. Намайг Майхүү гэдэг. За, би ач тэхт компани үйлдвэрлэлийн хариуцсан захирал байна. Эрдэнэт хотын гэр хорооллын айлууд бүгдээрээ энэ гурван модыг ургуулчих юм бол одоо 10 жилийн дараа гэхэд бол 60 жил гэхэд бол манай Эрдэнэт одоо шал өөр өнгө төрхтэй болчих юм болоо гэдэг нь урт хугацааны бодол бид нарт байсан учраас энийг бас ингэж санаачилсан. 2025 оны байдлаар нийт 904,574 мод үрээр тарьж ургуулжээ. За, энэ жил бид нар дахиад 300 мянган мод тарина. За, ингээд нийт энэ жилийн төгсгөлөөр бол бид нар 1.2 сая мод тарина. Энэ нийт тарих модны хэмжээ бол бид нар 3 сая гэдэг амлалт авсан. За, энийг бол 10 жилийн хугацаанд бол хүрэх юм тоо гэж. 2014 оноос хойш улсын төсөвт 436.9 тэрбум төгрөг төвлөрүүлж, үүнээс 52.9 тэрбум төгрөг нь орон нутгийн хөгжилд зарцуулагдсан байна. Ач тэхт компани нь үйлдвэрлэлдээ ногоон технологиг үе шаттай нэвтрүүлж нүүрс хүчлийнхээ ялгарлыг бууруулсаар байна. Мөн хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн стандартыг олон улсын түвшинд хэрэгжүүлж, ослын тохиолдолд мэргэжлээс шалтгаалах өвчлөлийг тэг түвшинд хүргэсэн хамт олон болжээ. Дурдахгүй өнгөрч болохгүй нэг зүйл нь Монголд анх удаа олон улсын олимпийн хорооны стандартад нийцсэн мөсөн өргөөг ашиглалтанд оруулсан. Үүнээс гадна нийгмийн хариуцлагын хүрээнд оюутны тэтгэлэг, бэлгүүн зулсан байгалийн гамшигын эсрэг хандивыг жил бүр хэрэгжүүлж хүүхэд боловсрол, нийгэм эдийн засгийг хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулсаар байна. Тэд хариуцлагатай уул уурхайн жирхийг ингэж бүтээж байна. Эрдэнэт хотын түүхэд 50 жилийн ойн үйл хэрэгт онцгой хувь нэмрээ оруулсан хандивлагч та бүхэндээ баярлалаа.